Эхлэлний өдөрт зориулсан эхлэлний дарагчууд үзэглэн энэ сарын 13-ны хүртэл үндэсний номын сангийн үзэсгэлэнгийн танхимд үн төлбөргүйгээр гарах гэж байна. Тус үзэсгэлэн нь эрдэмтэн зохиолчдын гар бичмэл их зам хөрөг ба гэрэл зураг ном бүтээлийн дээжэс бүрдснээр онцлогтой юм. Жил бүрийн 9-р сарын 10-ны өдөр тохиолдог эхлэлний өдөрт зориулсан соёл спорт аялал жуулчлал залуучуудын яам Монгол улсын үндэсний номын сангаас тус номын сангийн салбар шин байрны үзэсгэлэнгийн танхимд эхлэлний дарагчууд сэдвэт эрдэмтэн зохиолчдын гар бичмэл их хөрөг ба гэрэл зураг ном бүтээлийн дээжэс бүрдсэн үзэсгэлэн гарч байна. Ном гэдэг зүйл маань өөрөө мэдээлэл дамжуулах хэрэгсэл эхлэлийг бас тээж идэг нэг хэсэгтэй. Тэгээ энэ зүйл маань өөрө чимэглэл зураг, дээрэс нь тэр каллиграф гэдэг уран бичлэг гэдэг үгээр дамжиж эхлэл маань хэрхэн баяжиж, хэрхэн дүрслэгдэж ирсэн юм бэ? За магадгүй 1990 он гарсан сойших энэ каллиграф, энэ дүрслэл, тэр барийн зураг гэдэг нь байхгүй болсноос хойш бас ч юм ямар зүйлүүд тохиолдоод байгаа юм гэдэг зүйлийг бас бид бүхэн энэ үзэсгэлэнээр харуулахыг зорьсон байж байгаа. Мөн дээрэс нь одоо Монголын зохиолчдын эвлэлийн хажууд байсан одоо 1000 гаруй пилонг одоо юм хальсан дэх зургуудыг бол одоо бид хөрүүлсэн байж байгаа. За тэр зургуудаас одоо бид нэр 400 гаруйг нь одоо яг пилонгноос нь буулгаад цахим хэлбэр чилжүүлсэн байж байгаа гэсэн үг. Энэ бол өөрөө буцаад нэг зохиолчд болон энэ хэлний дарагчуд ганцхан зохиолчд гэлтгүүгээр хэлний шинжээчд, хэл судлаач те Монгол судлаачдын бас нэг гол гол зүйлүүдийг нь олон түмэндээ танилцуулах, сурчлах ийм агуулга юм гэж хэлж байгаа. Ирэнчин, лусан вандан, чойжилсүр нарын эрдэмтэн, нацагдорж галсан, дулма, даш дорв, сүрэн жав, цоодол, бадарч, няма, уранхай, чилаа жав, эрдэн очор, Мягмар сүрэн, лам норжма, лавг нарын, зохиолчийн зохиолын гар бичмэл их, уран сайхны хөрөг зураг, ном бүтээл болон Монголын зохиолчдын эвлэлийн зурагчин Батөчрийн 1990-ад оны ихэр буулган хадгалсан 380 гаруй хальснаас төвөрлсөн 400 гаруй зургийг дижитал хэлбэрт хөрвүүлэн уншигч олны хүртэл болгож байна. Үзэгслэн энэ сарын 13-ны өдрүүдэд Монгол улсын үндэсний номын сангийн салбар номын сангийн үзэгслэнгийн танхимд үн төлбөргүй гарах юм байна. Харин одоо